Өнөөдөр та бүхэнд Америкийн аймшигын түүхүүд цувралаар нь сайн мэдих Сара Паулсны гол дүрдэн тоглосон 2020 онд нээлттэй хийсэн Зогтой нэртэй киног товчлон ярьж өгөх болно. Бичлэгээ эхлэхээс өмнө та бүхнээс нэг зүйлийг асуухад хамгийн сүүлд Оустараас алийг нь идсэн бэ? Сэтгэлд хэсэгт хуваалцаарай. Стик чипс идэж үзсэн үү? Чихэн төрөл хамтагдан Оустар. Эмч нарын баг дутуу төрсөн яран амийг аврах гэж байгаагаар кино эхлэнэ. Хэсэг хугацааны дараа нэлх хүүхдийн ээж Даяныг эгзэгтэй үеиг давсан хүүхдийнх нь нөхцөл байдлыг харуулахар аваачих бөгөөд тэр эмч нараас хүүхдээ зүгээр эсэхийг асууна. Ингээд үйл явдал 17 жил өнгөрч астм, жихрийн шижин, саачилт зэрэг 5 төрлийн өвчтөе Клой гэх охин руу дүрс шилжин. Клой гэрээс бараг гарахгүй олон төрлийн эм ууж цусандах сахарын хэмжээгээ шалгадаг. Мөн Клой маш ухаалаг өсвөр насны охин төдийгүй хотын шилдэг ихтэй сургуульд суралцах хүсэлтэй тул өөрийг нь илсүүлнэ гэсэн чин сэтгэлийн хүсэл эрмэлзэллээр хүсэлтэй явуулсаар. Тиймээс тэр шуудан ирэх бүрт сургуулаас хариу ирсэн болов уу гэж догдлоо. Харамсалтай нь тэр одоо хүртэл их сургуулаас ямар ч хариу авсангүй. Ээж нь түүнд хэрвээ сургуулаас хариу ирвэл шууд л охиндоо өгөх болно гэж хэлсээр. Бас Клой олон янзын багаж дөхөөрөмжөөр ямар нэгэн зүйл хийж турших дуртай. Нэг өдөр Клой хичээлээ хийж байх үедээ машин ирэх дууг сонсдог. Клой шуудан хүрэгдэг машин байж магадгүй гэж найдан цонхоор харахад ээж нь юм худалдаж аваад ирсэн байв. Ээж нь авчирсан зүйлээ ширээн дээр тавиад уцаар ярихаар түр явах үед Клой хурдхан очиж хүнснээс нууцаар шоколад авна. Ингэхдээ тэрээр санамсаргүй хайрцаган дээр ээжийнх нь нэртэй ногоон эм байхыг олж хардаг. Үүнийг нь хараад Клой ээж нь яагаад эм ууж байгааг гайхана. Унтахын өмнө ээж нь Клойд эм өгөх бөгөөд энэ эм нь түүний өдр харсан ногоон эм байлаа. Тэр ээжээсээ энэ эмэн дээр ээжийнх нь нэр байсан. Гэтэл яагаад өөрт нь өгч байгааг лавлахад ээж нь зүгээр л өөрийнхөө нэр дээр авсан гэж тайлбарлав. Клойд нэг л сэжигтэй санагдаж байсан ч энэ удаад эмээ уугаад унтдаг. Маргааш нь Клоийн сониуч зан нь илүү ихээр хөдөлж өнөөх эмийг авч харвал Трикоксин гэх нэртэй эм байх бөгөөд дээр нь өөрийнх нь нэр байгаа нь эргэлзээ төрүүлнэ. Ингээд тэр өөрийнхөө нэрийг хуулахад үндсэн наалт нь ээжийнх нь нэр дээр байдаг. Оройн Клоийг унтахаас өмнө ээж нь өнөөх эмийг дахиад л өглөө. Харин энэ удаад Клой эмийг залгсангүй судалж үзэхээр шийджээ. Ээжигээ унтсны дараа тэр доошо бууж Трикоксин эмнийхээ зориулалтыг харахаар компьютераа алсан. Харамсалтай нь интернет тасарсан байлаа. Түүнийг компьютер дээр сууж байхад цаад өрөөнд ээж нь түүнийг ажиглаж байгааг мэдсэнгүй. Интернетээс мэдээлэл харах боломжгүй Клой ээжигээ гадаа байх хооронд тохиолдлын утасны дугаар руу залгаж утсаа авсан танихгүй хүнээс Трикоксин гэх эмний мэдээлэл харж өгөхийг гуйдаг. Нөгөө хүн интернетээс харахад Трикоксин нь үнэхээр л зүрхэнд зориулагдсан эм байдагч өнгийг нь асуухад хачирхалтай ногоон биш улаан өнгөтэй эм болж таарна. Тэгвэл энэ ногоон эм яг юуны эм юм бол? Ингээд Клой ээжигээ сэжиглэж эхэллээ. Улмаар Клой ээжтэй кинотеатрт кино үзэх хүсэлт тавилаа. Кино үзэж байхдаа Клой би засаад ирий гэж ээжтэй хэлээд яаравчлан ойрхон байх эмийн сан руу явна. Түүнийг эмийн санд ирэхэд маш их очиртой байдагч тэр шалтгаанаа хэлээд шууд эмийн санч дээр очдог. Тэр эмзүүчээс Трикоксин гэх эмийг юунд хэргэлдэг? Бас ногоон эм юуны эм болохыг асуулаа. Эмзүүч эмийг хараад энэ эм Трикоксин биш. Иридокейн гэдэг эм. Ихэвчлэн нохонд хэргэлдэг гэж хэлхийг сонсоод Клой шоканд орно. Дэлхий хөмрөх шиг л болсон Клой энэ эмийг хүнд өгвөл яах вэ гэж асуудаг. Харин эмзүүчийн хэлснээр хэрвээ энэ эмийг хүн уувал тэр хүн саажилттай болно гэлээ. Ээж нь охиндоо зүрхний эм нэрийн доор
саажалттай болгох юм өксөр ирсэн болж таарав. Энэ үед ээж нь сандран ирж, бусдын нүднээс далдаар Клоийн хөлөнд мэдээ алдуулагч тарьж, түүнийг гэртээ аваачна. Сандарсан байдалтай ээж нь Клоийн өрөөг цоожилж, интернетээс хайсан саа өвчний шинж ор худалдаж авахар явлаа. Удалгүй Клои сэрээд, ээж нь хаалгыг нь төгчснийг мэдээд, багажнаасаа тусгай түлхүүр авч цоожийг нээдэг. Харамсалтай нь хашир ээж нь хаалганы бариулыг давхар төгжсөн байв. Олон зүйлийг сонирхон судалдаг Клои тийм амархан бууж өгсөнгүй. Тэр хүнжил гагнуурын алх авч амандаа ус балглаа. Тэгээд тэр цонхороо гарч байшингийн дээврээр дамжин нөгөө рүү орохоор явлаа. Нөгөө өрөөний цонхон дээр ирээд гагнуурын алхаараа шилийг нь халааж амандах усаа түргэснээр цонхо хаагарна. Хагарсан цонхон дээр хүнжлөөж ирэглэж өрөө рүү орно. Өрөөнд орсны дараа түүний астм нь хөдөлж амьсгаан давчтаж эхлэх бөгөөд тэр амьсгалын аппаратаа ухаа мартжээ. Ингээд тэр өрөөндөө яаж ийж байгаад очиж эцсийн мөчөд амьсгалын аппаратаа авч урт амьсгал аван тайвширлаа. Клои тэр даруй тэргэнцэртэ суугаад байшингаас цогтахаар шийднэ. Гэсэн ч ээж нь түүний шатар буудаг захилгаан шатных нь утсыг тасалсан байв. Зөвхөн энч биш, суурин утас гээд бүгдийг л тасалсан. Цогтахаар шийтсэн Клои тэргэнцрээ доошо унгааж араас нь өөрөөч бас ойчлоо. Доод давхар тунсан Клои ээжийнхөө өгсөн эмийг хэд хэдэн удаа уугаагүй өнчсөн тул хөлийнхөө хурууг хөдөлгөж чадна. Тэрээр ээжигээ сэтгцийн эмгэгтэй гэдэгт улам бүр итгэлтэй болж байна. Клои тэр даруй тэргэнцэртээ суугаад хот руу явдаг замаар явлаа. Гэтэл өөдөөс нь машин ирж байгааг мэдээд ээж нь байж магадгүй гэж эмээсэн Клои замын хажуу тал руу нуугддаг. Харин ирж буй машин шуудан хүргэдэг машин болохыг мэдээд тэрээр яарвчлан зам дээр гарч ирэв. Шуудан ч машинаасаа гарч ирээд Клоиос юу болсныг асуухад тэр тусламжгүй. Шуудан ч Клоид туслах гэж байтал ирж байсан ээж нь тэр хоёрыг харлаа. Ингээд шуудан ч Клоиг машины урд орхиод ээжтэй нь уулзахаар очино. Даян шуудхан л шууданчтэр очиж Клоид юу болсныг лавлав. Хүүхдээ гэртээ аваачихыг хүссэн Даяныг шууданч хориглож Клои харихыг хүсэхгүй байгаа. Тэр цагдаа дээр очихыг хүсч байгаа гэлээ. Охин авахыг уларсан Даяна шууданчийг охинд нь муу зүйл хийсэн, хулгайлсан гэж цагдаад мэдэгдэн гэж сүрдүүлнэ. Энэ хэсэгт сүлжээ муу барьдаг тул холбогдож чадсангүй. Эцэст нь Даяна шууданчид Клоиг авч явахыг зөвшөөрч өөрөө араас нь дагна гэв. Клои шууданчийн машинд суух үед Даяна шууданчийн хүзүүнд мэдээ алдуулагч тарьж түүнийг ухаан алдуулна. Клоич бас амьсгал нь давчтаж ухаангүй болдог. Тэр ухаан ороод эргэн тойрноо харахад зойрондоо төгжигдсэн байлаа. Тэр ээжийнхээ хийсэн хар шингэнийг олж харах ба энэ нь түүнийг саажилттай болгодог юм байж магадгүй юм. Мөн ээж нь түүний тэргэнцрийг гинжилсэн байв. Ингээд Клои эргэн тойрноо ажиглаж эцэст нь ширээн дээрх бичиг баримтыг олж харна. Энэ нь Клоийн хүсэлтэд өгсөн их сургуулийн элсэн суралцах эрх өгсөн мэдэгдэл болж таарлаа. Ээж нь сургуулийн зөвшөөрсөн илгээмжийг өөрөөс нь нууцныг мэдээд маш ихээр бухимдав. Үргэлжлүүлээд Клои өөрийгөө багдаа саажилтгүй эрүүл байсан үеийнхээ зургнуудыг олж харна. Бүр хачирхалтай нь төрөөд ердөө 2 цаг 10 минутын дараа нас барсан Клои гэх охины үхлийн гэрчилгээ байх бөгөөд нас барсан өдөр нь хүүхэд хулгайлагдсан гэх мэдээтэй сонингийн хайчилбар олж уншав. Иймхүү Клои өөрийгөө Даянагийн төрсөн хүүхэд биш, төрсөн эцэг эхээс нь хулгайлсан гэдгийг ойлголоо. Тухайн үед Даянагийн охины амийг аварч чадаагүй байжээ. Үүнээс болж зочирдолд орж сэтгэлээр унсан Даян нас барсан охиноо орлуулахын тулд өөр хүүхэд хулгайлсан байна. Үүнийг олж мэдээд Клои цочирдсан байдалтай байхад Даян ирлээ. Клои түүнийг өөрийнх нь жинхэнэ ээж биш, бас өөрт нь саажилттай болгодог эм өксөр байсан гэдгийг хэлэн. Анхнаасаа л эрүүл хүүхэд байхад нь бусад өвчнүүдийг нь ч бас эм өгч өвчтэй болгосон эсхийг лавлаж асуудаг. Харин Даян Клоид хайртай уулзраасаа л энэ бүхнийг хийсэн гэв. Тэр Клоид өгдөг эмнүүдэд хайж
Энэ бүхнийг мартаад урдын адил ээж охин хэвээрээ үлдцгээе гэлээ. Айсан Клой эцсийн мөч хүртэл Даянагаас нүүр буруулдаг. Улмаар Диан Клоиг тарихаар хар шингэнээсээ тариуртаа соруулна. Маш ихээр айсан Клой эм хадгалах өрөөнд орж дотроос нь түгжлээ. Эцэст нь Клой эмэн дундаас хор олж хүний биед орсон тохиолдолд яаралтай эмлэгт хүргэнэ. Гэсэн заалтыг нь харах ба Диан хаалгыг нээх үед би танд хэрэгтэй гэж хэлээд хорноосоо хэтрүүлэн уудаг. Энийг нь харсан Диан хордож буй охиноо хараад маш чангаар хашгирч уйлна. Эндээс Диан Клойд маш их хайртай, төрсэн цагаас нь эхлээд түүнийг дэргэдээс ч холдуулахыг хүсдэггүй нь харагдана. Гэхдээ энэ жинхэнэ хайр мөн гэж юу? Ийхүү Клой эмлэхтэй яаралтай хүргэгдэж эмчилгээ хийлгэлээ. Аз болоход эмчнэр түүний амийг аварсан ч тэр одоогоор хөдлөх юм ярихад хэцүүхэн байдалтай байгаа. Даяна түүнийг шилний цаанаас ширтэж байгааг Клой харна. Үүнийг харсан Клой тэр даруй өрөөнд байгаа сувилагчаас тусламж хүссэн товчлуурыг дарддаг. Клой хараахан ярьж чадахгүй байгаа тул зөвхөн нүдээрэл дохоо өгч чадна. Улмаар Клой дохоо өгснөөр сувилагч түүнд өнгийн харандаа цаас өгдөг. Клой чадан ядан цаасан дээр бичиж байх үед яаралтай тусламжийн дохио дуугарснаар сувилагч гарлаа. Сувилагчийг өрөөнөөс нь гаргахын тулд яаралтай тусламжийн дохиог Даян дуургасан байв. Удалгүй Даяна Клоийн өрөөнд орж ирээд эмнэлгийн хэрэгслийг нь тэр даруй салгана. Ээж нь гараад өвстөр авч өгнө заяо. Хэсэг хугацааны дараа сувилагч Клоийн өрөөнд орж ирэхэд тэр байсангүй. Харин цаасан дээр ээж гэж бичсэн нь үлджээ. Ингээд сувилагч шуудхан л Клоийн талар хамгаалалтын албанд мэдэгддэг. Даян Клоийг хүчээр авч явж байхад тэр зөрж өнгөрөх хүмүүсээс тусламж хүсэх чадваргүй байлаа. Ингээд явсаар урсдаг шатан дээр ирэхэд шат ажиллагаагүй байх бөгөөд Даян гарцхан эргэн тойрно харна. Эцэст нь явах гэсэн ч тэргэнцэр хөдөлсөнгүй. Учир нь Клой хөлөөрөө тэргэнцрийн дугуйг хөшсөн байлаа. Тийм ээ. Клой хөлөө багч гисэн удирдэж чаджээ. Удалгүй хамгаалалтын ажилтнууд тэдэн дээр ирлээ. Үүнийг харсан Даян буу гаргаж ирэн тэдэн рүү чиглүүлээд охиноо гэртээ аваачмаар байгаагаа хэлв. Хамгаалалтын ажилтнуудын нэг өрсөж түүнийг мөрөнд нь буудснаар тэр шатар доош ундаг. 7 жилийн дараа Клой одоо хэдийнэ насанд хүрч таягны тусламжтайгаар хөл дээрээ удаанч болов алхдаг болжээ. Тэр авч орж буй зүйлсээ шалгуулад сэтгцийн эмлэх төвтөж буй Даянтай уулзах ба харгалзагчтай ярьж байгаа ярианаас нь тогтмол ирдэг болох нь тодорхой харагдана. Тэр одоо жинхэнэ гэр бүлтэйгээ хамт байгаа амьдрал нь маш тааламжтай байгаа. Олон найз нөхөдтэй болсон, бас дуртай сургуулаа төгссөн тухайгаа ярина. Явахынхаа өмнө Клой амнаасаа эм гаргаж ирдэг ба тэр эм нь өөрт нь өгдөг байсан саажилтын ногоон эм байлаа. Тэгээд Клой «Ээж, би танд хайртай, харин одоо амаа ангай» гэж хэлснээр кино төгсдөг.